Ямар ч ажлыг хийхэд хялбар, хөнгөн, санхүү боломжийн мөртлөө хамгийн чанартайгаар хий гэдэг тийм хэрэгцээ, шаардлага бидэрт байдаг, те. Тэгвэл энийг шийдэх хамгийн зөв шийдэл нь ерөөсөө л ухаалаг шийдэл. Танд болон танай байгууллагт заавал байх шаардлагатай чухал бүтээгдэхүүнийг би одоо танилцуулах гэж байна. Саяхны хүртэл бид нэг хурал уулзалт хийхдээ ноутбук чирээл, дэвтэр барайл, балд тэмдэглэл хөтлөөл, проектор асаагаал, гэрлийн танхимаа хүртэл харанхуй болгоол ингэдэг байсан, тий. За, энэ үеуд маань бүгдээр ард хоцорчжээ. Одоо тэгэхээр бид орчин цагтаагаа ухаалаг бүтээгдэхүүнийг хэрэгжилж хамт өөрчлөгдөхгүй бол ард хоцрох нь. Сүүлийн үед албан байгууллагад бүгдээрээ энэ ухаалаг дэлгэц рүү шилжиж байгаа. За, манай офисын ашигладаг энэ Med дэлгэц нь юугаараа ухаалаг юм бэ гэж, тий. Тэгэхээр үйлдлийн систем нь өөрөө Android үйлдлийн системтэй. Өөрсдийн хэрэглэгдэх бүх application уудыг татаж суулгах боломжтой байгаас гадна 4K нягтралтай. Мөн энэхүү дэлгэц маань өөр дээрээ самар болгон ашиглах боломжтой юм whiteboard гэдэг дэлгэц байна. Дээрэс нь бүтээгдэхүүн дээрээс маш өндөр дугуйралттай speaker үүд тоноглогдсон хамгийн сүүлийн үеийн ухаалаг смарт дэлгэц байгаа. Ухаалаг дэлгэц гээд байгаа боловч хосолсон үйлдэлтэй компьютер гэсэн үг. Энэ Android үйлдлийн систем нь өөрөө өөр дээрээ 4 ГБ RAM-тай, 32 ГБ санах ойтой, мөн дээрэс нь багтаамжийн хэсгийг гэх юм бол 128 хүртэл өргөтгөх бүрэн боломжтой байна. Мэдээж Android үйлдлийн системтэй учраас Google Play Store-оос өөрсдийн хэрэгцээ шаардлагатай бүх application ийг татаж ашиглах бүрэн боломжтой байгаа. Мэдээж хэрэг Wi-Fi холболтыг дэмждэг. Тэгэхээр интернет орчинд бол чөлөөтэйгээр ажиллана. Мөн байгууллагуудын дотоод сүлжээ байгаа штэ, тий. Сүлжээн дээр байршуулсан файлуудаа дураараа ашиглаад түүн дээр ажиллах бүрэн боломжтой. Дэлгэцийг дагаж ирэх юм хоёр шиг үзэг байгаа. Мөн дээрээс нь HDMI-аар холбогдож болно. Аль эсвэл бүр ийм Bluetooth холбогдлоор хүртэл холбогдож болно. Нэгэн зэрэг дэлгэц рүү хэдэн ч хүн share лж хандаж болно. Мөн дээр нь аруулаа ч гэсэн зэрэг бичиж ашиглах бүрэн боломжтой. Тэгэхээр танай байгууллага хурал, уулзалт, зөвлөгөөн, тайлан, сургалт хийдэг л бол энэ дэлгэц гарцаагүй байх шаардлагатай. Тэгэхээр энэ үнэ цэнтэй дэлгэцийг заавал албан ёсных нь баталгаатай газраас худалдаж аваарай.